7. Advan Fighting Championship Арундуур тэмцээнд Холимог тулааны хасах 93 кг-ийн жинд тулалтхаар Цинхэр болонгаас Сав бүхийн холбоо Ширэмбэл клубын тамирчин Бацаахны Тэнгис Эдван Fighting Championship 14 тэмцээнд Холимог тулааны хасах 93 кг-ийн жин тулалтхаар Улаан Болонгаас 10 Security Service хязгаарлагдмал хариуцлагатай компани Титан клубын тамирчин Мөнхц Эцгийн Ариун Болт Эдван Fighting Championship 14 тэмцээнд Холимог тулааны хасах 93 кг-ийн жинд тулалтгаар Цинхэр болонгаас Самбо бүхийн холбоо Ширэмбэл клубын тамирчин Бацаахны Тэнгис Улаан Болонгаас 10 Security Service хязгаарлагдмал хариуцлагатай компани Титан клубын тамирчин Мөнхц Эцгийн Ариун Болт Команда сонсон шүү. Ойлсон. Гэхдээ байдлаас шүүхч усхан. Ойлсон. За MJL 1 One FC-ийн 14 дахь удаагийн 90 хасах 93 кг-ийн жингийн тулаа хийсэн маш юм байна. За Цэгэр Булангаас 187 см өндөртэй 23 см. 23 настай. За
Ширэн байлаг клубын тамирчин Батнасангийн Тэнгэс. За түн төвсөлтөр Улаан Булангаас 10 security service хийхэд Титан клубын тамирчин Мөнхцэцгийн Ариун Болтнор тулаан дээр бэлмэсэн байна. За Тэнгэсийн хувьд гэх юм бол За байлдааны самби дэлхийн аврах шалгалт тэмцээний мөнгөн медальтай жудо бүхийн насан туршидтын улсын аврах шалгалт тэмцээний хос мөнгө медаль байлдааны самби насан туршидтын улсын аврах шалгалт тэмцээний хос алтан медальтай ийм тамирчин байгаа мэнэ. За Улаан Булангаас гарч өсөж байгаа Ариун Болт бол за шинэ шүүхийн шийдвэр гүйцэтгэх эрхийн газрын тусгай салбарт ажиллаж байсан. За тийм бүгд найм бас Солонгос улсын холимог тухайн өөрийнхөө төрн оролцож байсан. За бүгд найм турк улсын кикбоксинг зэнтэн тулалд байгуулсан. За Монголын харуул хамгийн албаны аврах шалгалт тэмцээний мөнгөн медаль авсан байна. За маш сонирхолтой тухай 1-р раунд дүндэрч байна. Тэнгэсийн ухсраа цогцолтод маш гоё орж байна. За хоёр тамирчин үнхээр гоё тоглож байна. Энэ хүн чинь бас гэрэн мөнгөн медаль авсан. За маш хүчтэй цохилтод орж байна. Арын гарын цохилтод хүчтэй орж байна. За энэ нь бол тулааны 18 дахь тулаа байна. Одоо 3 тулаа яваад MJD 2 тулаа яваад MJD авахгүй. Байнгч. За энэ бол хас 23-ын гоё хурдтай байлаа гэж үгүй. Эй, сайн энэ дэр зогсонгар. За байлдааны самби. Сам ширин бидний клубын тамирчин төмөжгийн хувьд бол бас барилдсан ч бас гоё барилдсах гэж харж байна. Хоёр тамирчны хувьд бол 7 насны зүрэгтэй. За өндрийн хувьд бол хоёулаа хэцүү тийм хоёр тамирчин маань байна. За тэнгисийн хувьд бол маш тайчин тоглолтыг үзүүлж байна. За маш хүн түн цохилтод очиж байна. За тоглолт дууссаа. 1-р раунд нь тэнгис өрсөлдөгчөө хүч гүн цохилтоор буулгаж авснаар Улаан Булангийн тамирчид Тэнгэс ялтыг авч байна. Ойн. За маш гахалтай тоглолтыг бидэнд үзүүллээ. 1-р раундд Тэнгэс өрсөлдөгчөө хүн цохилтоор буулгаж авснаар энхүү тулаа өндөрлж байна. Шүгчтийн зөвлөлийн дарга олон улсын шүгчээ Эрхэн Баяр таныг шагналыг гардуулдаг хэмээн өрж байна.